Монголын үндэсний олон нийтийн телевизийн эрхэм хүндэт үзэгчтэй та бүдийг амар амгалан айлтгая. Айл хотлоороо амар амгалан дүүрэн бэлэгтэй, төвшин жаргалтай сайхан хаварчцгааж байна уу? Энэ дэлгэр сайхан өдрийн сайхан мэндийг үзэгч түмэн та бүхэндээ уламжилж аглаг бүтээлийн хийдийн өндөр гэгээний тахилын сайхан шинхэн сүмээс үзэгч та бүхэнтэйгээ мэдчилж байна. За энэ бэлэг тэмбэрэлтэй сайхан өдөр Бурханчлам Бүрв бат багштайгаан уулзаж бяцхан ярилцлага үзэгч түмэндээ хүрэхэд бэлэн болоод байна. За сайхан хурж гинэ багш. Сайхан да. За онцгой ороод сайхан хурж байгаа үстэй багш. Сайхан хурж. Бүтээл их байна уу? Тэгэл байна. За энэ жилийн сар шинэ маань тэгээд бас нэлээд онцлогтой болж байна. Үүссэн нөхцөл байдалтай холбогдуулаад тийм ээ. Гэлэг ихтэй одоо нийт ард түмэн маань сүсэгтэн олон маань энэ сар шинийн өдрүүдэд одоо бие хэл сэтгэлээрээ одоо ямар зүйлсийг одоо бас чандалж явах хэрэгтэй юм. Энэ талаар яриагаа эхлүүл ямар үг гэж бодож байна. Тийм бас энэ үед бас хүмүүст бас нэг ойр зургийн бас нэг сар шинэ бэлэг дэмбэлтэй сайхан болох талаас нэг хэдэн зүйл байна тий. Нэгдүгээр цагаан сар гэж нэрлэдэг байгаа юм. Тий. Цагаан сар гэдэг маань болохоор цагаан гэж хэлдэг маань бол дэсэндээ 10 цагаан буйныг л түгээ 10 хар нүглийг л төвчгсөн үг шүү дээ. Уг нь тий. Уг нь тийм учраас одоо биеэр одоо үлдэг 3 одоо хилэнцгийг төвчих хэрэгтэй. Хилээр үлдэг 4-ыг, сэтгэлээр үлдэг 3-ыг төвчээл. Тэгээд эсрэг талд нь дандаа л буян байгаа шүү дээ. Тэрнийгээ чандлал үйжлээвэл тэгэл ерөнхийдөө хамгийн бүх юм сайн болж байгаа. Тэгвэл манайхан бас энэ сар шинээр бас энэ засал масал тэгэл хурал ном гэл их л заавал явах ёстой гэж бүгдээр ингэж бодоод байгаа юм л да тий. Уг нь бол энэ бол би хэл сэтгэл 3-ийнхаа энэ юугаас хичээгээ вэжлээвэл уг нь бол нааш чашаа гүгээд байх асуудал биш л дээ. Тэгэхээр зэрэг жил болгон бол тийм жил гарлаа, ийм онцгой жил боллоо гэд тэр муу юм болдго юм биш тий. Хүн болгоны төрсөн өдөр төөрөг зэн өөр штэ. Тийм учраас хүн болгонд л өөр жил гарна тий. Чина нас насаараа, цаг цагаараа, өдрөөр төрсөн өдрийн төөрөг шин тусгай юм байна тий. Тийм учраас энэ жилдээ өөртөө ямар одоо жил гарч байгааг мэдээ гэвэл одоо энэ хуанли байгаа штэ малчны. Энэ дээр ингээд он оноор ингээд бүх хүмүүсийн ингээд юм гарцсан байгаа юм ингээд. Тэгэхэд одоо 2000 одоо ингээд 19 он төрсэн 2 настай хүүхэд гэтэл тийм ээ. Шорон гахаа жилтэй хүүхэд гэтэл одоо эрэгтэй хүүхэд нь эмэгтэй хүүхэд нь яг нэг чулуун нүгэр ингээд бүгд энэ дээр цагаан хараараа байж байгаа. Тэгэл хитэн цагаан хитэн хар байд гэдгээс энд тайлбараа хараагүй ш чинь. Тэгэхээр энд хойнлын дээрээс л хүн болгон өөртөө ямар жил гарч байгаа өөртөөг нь мэдээд авах юм байна. Тэгээд энийгээ анзаараад би юуг эрхэм бэлж юуг л яамар байна гэдгийг сайхан ойлгоод авна нэг. Хоёрдугаарт бас ингээд цоо шин жил гарлаа гэд бүх юм өөр болдгийм биш л дээ. Энд чинь өнгөрсөн жилийн үүлийн залгамж явагдаж байгаа, үргэлжил явагдаж байгаа учраас урд жилдээ бид ямар үйл хийсэн байна гэдгээс шалтгаалаад бас тэр үр давар нь бас тэгэл хаялга нь явагдал харилцан адилгүй тий. Явагдал гэсэн үг тий. Тийм учраас дараа жилийн хаймаг сайхан болгоё гэвэл бас тэрнийгээ бас сайн анхаарах хэрэгтэй. Энд чинь одоо шинэ одоо хуучаанаа үдээд шинэ одоо жилдээ золгож байна гэдэг чинь хуучнаасаа сургамж аваад шинэ одоо ондоо сайхан байгаа л гэсэн бэлэг дэмбэрлийг л цохиож л байгаа асуудал шүү дээ. Тэгээ амьдралыг тэг хамгийн гол нь хүн энэ жил тийм байлаа инээ тэрэгэд хам байхгүй. Уг нь хүн нэг насандаа хэрвээ хичээгээд сайн зөв зам дээр ингээд байгаад ах юм бол нэг насандаа хүн гэгээрэлд хүрч одоо болж л байгаа штэ. Бурхан багчаас ахуулаад мэлвогд лум бадамжуна багшгал агуух том мэрэгдүүд нэг насандаа гэгэрлийн болсон богдлом 100%-аас ахуулаад тийм ээ. Өчнө олон дээцүүдийн залгамж халаа байна. Тийм учраас энэ жил тийм боллоо юм болоо гэдэг юм байхгүй. Хүнд тийм их одоо алтан боломж байна. Энэ төрөл мөн өөр одоо эрдэнэт хүний бие гэдээ бүр хилчгсэн тийм ээ. Нэг насандаа агуух гэгэрэл төрж болох амьдралаа энэ 1-2 жил битгий хэл тийм ээ. Энэ жил битгий хэл
бүхэл бүтэн одоо өөрийнхөө хувь заяаг одоо ингээд хувьсан өөрчлөх боломж байгаа учраас одоо энийг бид нар шүтэж л одоо ингээд дээдэлж зөв одоо энэ боломжоо алдахгүй байхын тухайд сайн сайхан зөв зам дээрээ зогсох хэрэгтэй л дээ. Тэгээ ийм боломжийг нь манай өвөг дээд өгсөн юм байна. Тэгээ бурхны шашинтай их барилдуулсан. Бурхан багш бол ерөөсөө л юу гэж хэлсэн гэхээр хилэнцгийг одоо бүгдийг ногоот бүгдийг твчих хэрэгтэй гэж. Нэг ч муу юм хийж болохгүй л гэж. Эрдмийг хотолч болгон болгоо л гэж. Эрдэн болгоныг өөртөө бүрдүүлээ. Тэгээ өөрийн сэтгэлээ огоот номхотоо. Энэ бол бурхны шашин гэж хэлсэн байна тий. Тэгэл энэ чинь өөрийнхөө сэтгэлийг номготгоод тэгээ амьтны тусын тухайд тийм ээ өөрөө бүх юм буйн заяагаа сайн хичээгээ байж л багтал тэгэл эн чинь бид нээлт сайн явдал шүү дээ. Тийм учраас нэг хоёр хон ном уншаад нэг хоёр хон дасал хийгээд тэгээд зүгээр болчихдог гэж байхгүй л дээ тий. Тийм учраас энэ өөрийнхөө амьдралдаа өдөр шөнийн 24 цагт өөрийгөө сайн хичээж л байж л амжилтанд хүрдэг асуудал шүү дээ тий. Энэ жил монголчууд маань тэгээд онцлогтой бас шинэлж байна. Ер нь бол төр засгийнхаа бодлого шийдвэрийг бас их сайхан хүлээж аваад хүн болгон одоо дор бүрдээ сайхан ухамсарлаад тэгээд эрүүл саруул байх юм бол одоо дараагийн зүйлсүүд бол одоо аанда бүтэж сайхан болох юм а гэсэн сайхан сэтгэлээр энэ орчин үеийн технологийн дэвшлийг ашиглаад цахимаар одоо золгож яана л да. Тэгээд энэ бол одоо бас дэмжүүштэй юм уу гэдээ одоо бас хувь хүний хувьд би бодож ийдгийг. Нэгэнт одоо энэ технологийн дэвшил сайн болсон үед бол дүрсээ харж байна. Дуугаан сонсож байна. За тэгэхээр бол одоо ингээд энэ золголтыг бол одоо ингээд бас ийм цахимаар хийж байгаа нь бол одоо бас зүйтэй юм шиг санагдах. Танд ямар санагдаж байна? Яг надад бол их л гоё л байж хөнгөн хийнд амарч юм шиг. Тэгэхгүй манайхан ч одоо ингээд бидгш одоо юм уу заавал очиж золохгүй болохгүй гэсэн одоо нэг тийм монголчуудын уламжилт нэг заншил байна штэ. Тэгээд одоо тэгээд яг онцгой байдал үүсээд нэг ийм болсон болохоор зэрэг хүн болгонд л нэг л их л амар дүт юм шиг л над санагдж л байна тий. Хамгийн гол нь тэгэл юм болгон сэтгэлийн юм шүү дээ. Тэг уг нь бол тий. Тэг сэтгэлээрээ л тэгээ өөртөө тэгэл ханамжтай сайхан байгаал байж л байвал тэгэл болчих шүү дээ угаасаа тий. Баян мөнх авраг тэгж ярьж ин л л дээ. За одоо бид чинь ч одоо эдгэр залуу наснда бол бас тэмцээн уралдаанд их явна, гадаа дотоод их явна. Цагаан сар баяр наадам гэлтгүүгээр л одоо бид нар чинь одоо тэмцээнд харах юм бол яваад өгнө. За тэгэл одоо сарын дараа ч ирж ил байдаг, 40 хоногийн дараа ч ирж ил байдаг. Аав ээжтэйгээ сайхан золгоод ингээ болдгол юм. Тэгэд энэ жилдээ бол одоо манайхан бол одоо бас төвчээртэй, бас хүлээцтэй ингээд хандах ёстой юм аа гэдэг би бас зөв болов уу гэж бодсон. Тий. Уг нь юм байгаа юм. Чиний 1-ээс 15-ны хооронд бол их онцгой өдөр юм л да. Бурхан багш нь эрт хувилгааныг үзүүлсэн 15 өдөр юм байгаа юм. Нэгсэнд бол их одоо дүүцсэн буюу их сайн бэлгэд импульстай цаг юм байгаа. Энэ цагийг л одоо бид нар өөрсдөө л буйны үйлдэхэд бол одоо заавал хаач ус хамаагүй штэ. Сэтгэлдээ тэгэл өөрөө хичээгэл гэр орондоо ч ус хамаахгүй ингээд зөв байж л байвал 15 хоногтой айгүй их сэтгэл тогтун, нам тайван бас их бас юу тий одоо тогтсон сэтгэлээр юмас ахаа анзаараад их айтайхан байх тийм гоё боломж байна л да тий. Тэгээд энд яг хураасан буян аривждгал гэдгийг тий. Заавал явжгүйгээд энэ тэнд ингэснээрээ буян хураадг юм биш энэ чинь. Тийм учраас хаанч байсан хүн угаасаа л ууж идэл унтаж хөвтөл угаасаа өдрөдөртөө байж л байгаа учраас өөрөөхөө л юм зэгсэлэх хэрэгтэй юм байна тий. Тэгвэл тэгэл болчихно тий. Тэгэхээр зэрэг энэ 15 хоногийн өнгөрөөчлөө. Тэгээд бид нар чинь юу яадаг штэ. Тэгээд уулзч учраг улсууд чинь тэгэл баг 5-6 сарын дараач бай баг л он гарахаас өмнө тий уулзч учраа зоолгож ил байдаг тийм ээ. Баса тийм ээ бас цаг хугацаа зарим ялгалгүй юм да. Хамгийн гол нь хүн сэтгэлээрээ өөрөө одоо аавтайгаа ичитэйгээ номын сайхан багштайгаа ойр сэтгэлтэй л байвал одоо болно гэсэн үг шүү дээ тийм ээ. Заавал биеэр очиж золгох, хадаг яндраа барих, мөнгө төгрөгөө барих гэхээсээ илүүтэйгээр сэтгэлээ сайхан зүв болох ёстой юм аа л гэж л одоо бид. Тэгээд ч манай хам улаан биднес чинь бас үг мөгээ ард түмдэд дуулгацсан шүү дээ. Дараа нь ингээд 20 цээр тавьсны дараа хурал номоо тусгайлан гаргаад
цагаан сараар уншдаг болдог бүх юм бид нар хийж өгнө л гэд. Заслаа сайхан хийлээ. Ламраа уриалан дуудсан, ард түмдөө бүгдийн дуулгацсан. Тийм учраас өрөөсөө л нэг янз бүрийн юм адгаж барихгүй шиг сайхан гэд баяа л гэд. Тий хилцсэн байгаа тий. Тэгээ энэ жил одоо хулган жил гарлаа. Хулган жил ч одоо хувьтай хүн одоо хулган жилийг л үздэггээд монголчууд одоо монгол хүн бэлгээрээ тангад хүн шидээрээ гэдэг шиг ийм үгтэй тэгээд бас хүмүүсийн сэтгэл бас сайхан байх шиг байна. Тэгээд энэ гарч байгаа хулган жил одоо ямар хуу өнгөтэй, ноён нуруутай байх юм одоо та сүсгтэн олондоо энэ телевиз үзэгчдэд бас ямар хуу зүйл хэлмээр байна. Тий би түрүү хэлсэндээ тэгээд хулган жил гарлаа гээл яг хуу манайхан ч бэлэгшээдэг л дээ шинэ он гарахаар хүн болгонд л янз бүр байна. Энэ дээрээсээ хоондоо дээрээсээ л бүгд нь харчих гээд тэгээ энэ жилийн үр мөр энэ дэр бүгдээрээ бичсэн байна лээ тий. Одоо ингээ угаасаа ингээд энэ чинь цурхайн тооллоор ингээ гарчиж байгаа шүү дээ. Тэгэл бүх юм хойнд дээрээ байж байгаа. Энийгээ хараад л тэгэл хамгийн гол нь сайн муу байна гэдэг чинь л одоо зовлон чинь юунаас гардаг вүлээ хилэнцээс гарна шүү дээ. Тэгээд амар амгалан чинь буйнаас гардаг. Өөртөө буйныг хичээгээд хилэнцээ дэвчэл байж л байвал тэгээд бүх юм тэгээд амар амгаландаа байна гэсэн үг тий. Тэгээс жилийн үр тийм гарлаа гэд тийм байхгүй шүү дээ. Хүн чинь өөрийнхөө хувь зээг өөрчлөх бүрэн боломжтой амар амгалан байх зовх жарах чинь одоо хувь хүний л өөрийн хариуцлага. Бурхан багш хэлсэн. Би та нарын хилэнцгийг ирээд угаагаад арилгачихгүй. Эрдмээ юулээд хийчихгүй. Яаж амар амгаланд хүрдэг арга замыг зааж өглөө. Энийг одоо аваад ашиглаад яах нь бол таны одоо асуудлаа. Аврал бол гадна талд бишээ. Танд өөрт энд байна л гэж хэлсэн тий. Тийм учраас өсөө хувь хүн болгонд өөрийнх нь аврал, өөрийнх нь бурхан өөрөө л байж байгаа юм. Тийм учраас энийг л ойлгоод хичээгээл байж хэрэгтэй. Тэгэхгүйгээр янз бүрийн жилийн өөр тэгж гарлаа, ингэж гарлаа, тэгэхээр тийм болчихно гэсэн тийм байхгүй л дээ. Хүмүүс бидний сэтгэлийг хатамжилж ямар байж байгаа шалтгаалал энэ цаг агаар бүх юм чинь угаасаа л хав ойрын хувь хүний амьдралаас ахвал улс орон тийм ээ ертөнцийн дэлхийн бүх юм чинь эндээс шалтгаалдаг тийм. Тэгээс ч одоо энэ бидний амьдарч байгаа энэ газар дэлхий гэдэг чинь агуу их одоо энэ инэрл хайрын бэлэг тэмдэг болцсон юм байж л байна. Тэгэл агуу хүмүүс чинь тэгэл ойлгоод л юм шүү дээ. Энэ дээр хөрсөн дээр ургаж байгаа ургамал ногоо могоо энэ олон ой шугуй цэцэг навч тийм ээ. Энэ бүх юм чинь өсөлт газар дэлхийн хайр инэрлийн л одоо бэлэг тэмдэг шүү дээ. Бид ийм дэр үлгийдүүлж байж байгаа улсууд тийм учраас оршиж байгаа газар орн тийм ээ агаар ус бүх юмаа л өөрийнхөө давхар нэг бие шигээ бодож хайрлаж хамгаалаад бүх юм сайн сайхан байх юм бол тэгэл ямар ч жил гарсан тэгэл бүх юм бол сайн сайхан л гэж ойлгох хэрэгтэй. Энэ бүгд биднээс шалтгаалтай. Ерөн зүгээр яг нэг онцгой анхаарах ёстой ш гэдэг юм уу сар шинийн одоо энэ ихний өдрүүдэд онцгой анхаарах ёстой зан үйл гэж байдгүй. Ер нь монголчууд бол зүг мөрөн гаргаад бас нэлээд сурчсан тийм ээ. За тэгээд орчин цагийн энэ одоо орон сууцсан сууж байгаа улсууд одоо зүг мөрөө яаж гаргах гээд их асуудаг юм да. Одоо тэгээд хоошоо харчихсан орцтой байж идэг, баруун тишээ харчихсан орцтой байж идэг. Тэгээ одоо зарим хүмүүс бол тодорхой хэмжээний газар очиод нэг зүг чигийг одоо нэг цэгийг сонгож аваад ингээд зүг мөрөө гаргаж болдго юм а гэдээ бас ярьж идэг. Энэ тал дээр юу зөвлөх вэ? Ер нь бол нэг ийм юм байгаа. Бүгдээрээ нэг гэр орондоо бас нэг шүтэн мүтэнтэй монголчууд байдаг да тий. Тийм учраас ямар ч бурхантай бай. Бурхан гэдэг нэг юм ихлэ цаа мэд хэрэгтэй. Бурхан гэдэг маань бол сэтгэлийн гин болгоныг овоот төвчсөн, эрдэн болгоныг олчихсан тийм нэгэн сэтгэл хаав байна. Түүнийг бид бурханы том ялдаг юм. Хүн бол тийм хэмжээнд одоо болох бид нар чинь тийм боломж байгаа учраас тэгээ тийм боломжийг олоод өөрөө амар амгаланд хүрч чадсан учраас бид нар бурханы чинь бид баримлаар зурамлаар геронто тавьчаад тэгээ бид тань шиг болъё та ийм одоо амжилтанд хүрч чадсан байна. Хүн байхын эцсийн зорилго бол гэгэрэл тийм ээ. Одоо ийм ариусал ийм юмд хүрэх ёстой юм байна. Би бурхан болох ёстой юм байна гэдэг одоо тэр утгуунаар бид тэр чинь шүтэж байгаа шүү дээ. Тийм учраас нэгдүгээрт бурханаа сайхан гоё мөргөө тийм ээ. Би тань шиг болъё гэдэг ерөөл тавиад ном тарин мэддэг бол уншаад тэгээ айл болгоно л нэг алтан гэр судраас ахуулаад ном судар байж байгаа шүү дээ. Энэ ном судар гэдэг чинь
Бурхан өөрөө энийг чинь би ийм гэгээр төрсөн ийм замаар ингэж замдгийн шүү гэдэг өөрийнх нь л одоо заасан ном сургаа штэ. Тэгээд ном гэдэг маань бол 84 мянган муу сэтгэлтэй байдаг нэлээ хүн болгон тий. Тэгээд тэр болгоно ерөндөг болгож 84 мянган муу сэтгэлийг одоо дарах, урвуулах 84 мянган одоо аргыг л зааж өгсөн. Энийг бид нар 84 мянган номын цогц шилдэг. Энэ бол бурхан багшийн сургаалт. Тийм учраас тэр сургаалыг хүндлээ тийм ээ. Ингээд бурхандаа нэг сайхан зул хүжээ бариад тийм ээ. Сам мам байдгүй угуулгаад цаамдныхаа дээжийг өргөөд тэгээ бас байгаль дэлхийдээ бас өргөөд тэгээ мөр зүрээ гаргаад бүгд энэ төр байж байгаа шүү дээ. Тэрнийхээ дагуу гаргаад тэгээ сайхан гол бэлэг дэмбэр цагаал тэгэл болоо шүү дээ тий. Хамгийн гол эрхэмлэх юм чинь энэ шүү дээ тий. Энийг л сайхан гоё өөртөө сэтгэлдээ сайхан хичээгээд хийгээд ингээ байчвал тэгэл зул мулаа бариа тийм ээ. Тэгвэл тэгээ болно дөө тий. Тэгээд одоо сайхан цаг ирэхээр засал номоо хийлгээд тийм ээ. Тийм тэгэл болчихно. За гэлээлээ багш. Тэгээд энэ хаврын тэргүүн сарын шинийн энэ сайхан өдрүүдэд үзэгч түмэнтэйгээ бас уулзаж энэ нэвтрүүлгийг, энэ бяцхан ярилцлагыг үзсэн хүн болгоныг бас сайхан ажиллаж, ерөөлийн сайхан үг айлтгаж нөгөө Монгол хүн бэлгээрэн байдаг учраас те сайхан ерөөл одоо тавьж явах хэвээр. Тэгээд үзэгчдээ сайхан ерөөлийн одоо үг хэлээд энэ бяцхан ярилцлага өндөрлөх үү. Тэгээ би нэг сайхан монголчууд маань яг зүгээр би энэ богд ламын одоо шаш юм да тийм ээ. Тэгээд нэг сайхан бас ярьслага юм байна. Тэгээ би нэг монгол хэлээрээ нэг товчгоо нэг сайхан нэг буйныг нэг зориулчих гэж бодож байна. Тэгээ бүгдээрээ сайхан үйлцэн буйнаа шашин хийгээд хамаг амьтны төлөөл зориулвал тэгээд энэ ярьслага энэ сайхан бас буйны сайхан өдрүүд ажтд сайхан тогтдгийн гэлээ. Яг зориулсан буян гэдэг бол хизээч арилдгууд. Тийм учраас би нэг буйныг нэг зориулаад тэр мэгзмийг бас бид нар уншиж явах хэрэгтэй байна. Богдломын шашин учраас. Тэгээ би монголоор нэг мэгзэм энийг нэг уншиж өгөөд ингээд сайхан нэг ерөөл тавиад байгаа юм. За. Миний хити чинэ хураасан буян үгээр шашин хийгээд хамаагийн танаа тусаалан ялангуяа төгсөө зогтоо богдоолми шашинны тааллыг нууртаа гівлэх болтугай зорих үгүй нэр хүн ихэ сангун арьявал хэрүүд үгүй айлтгчин эрхэт эзэн манзуушри шумсын өмгийг даран зохиогч нууцын эзэн очороо байна засуу тамаа мэргэдийн оройн чимэг зонхова сани аюун алдар зохтын үлми дор залбирмоо би. За гэлээлээ багш. За тэгээд сайхан шинлээрээ. За тэгтээ. Таны Эрдэнэ номын ажил үйлс улам улмаа сайхан дэлгэр болтугай гэж өрөөж байна. За ерөөд бас болшгүй. За баярлалаа.